Хүүхэд хамгааллын хамтарсан баг. Төрийн анхан шатны нэгжүүлэх хороо баг суманд хүүхдийг хүчирхийлэл өртгөөс урьдчилан сэргийлэх, хүчирхийлэл өртсөн үед хамгааллын үйлчилгээ үзүүлэх зорилго бүхий хамтарсан баг ажилдаг. Эцэг их олон нийт хүүхдүүдийн дунд хүчирхийлэл өртсөн тохиолдолд хаана хэнд яаж хандахаа мэдэхгүйгээсээ болж хизээ хэнд хэрхэн хандах тухай ойлголт сул. Мэдээлэл байхгүйгээс шалтгаалan таарч тохирсон үйлчилгээгээ тэр бүр авч чаддаггүй. Та бүхэнд хамтарсан багийг танилцуулъя. Хамтарсан баг гэж юу вэ? Монгол улсын хүүхд хамгааллын тухай хуулинд 4.1-5 хамтарсан баг гэж гэр бүлийн болон бусад орчинд үйлдэгдсэн хүүхдийн эсрэг гэмт хэрэг зөрчил, эрсдэлтэй нөхцөлд байгаа хүүхдэд хариу үйлчилгээ үзүүлэх анхан шатны нэгжийг хэлнэ гэж тодорхойлсон. Хороо сум багийн түвшинд ажиллаж байгаа хамтарсан багийн бүрэлдэхүүнд засаг дарга, хамтарсан багийн ахлагч, сум хорооны нийгмийн ажилтан, багийн гишүүн, кейс менежер, хорооны хэсгийн байцаагч, өрх багийн эмч, эсвэл эрүүл мэндийн нийгмийн ажилтан, хамрал сургах тойргийн сургуулийн нийгмийн ажилтан, шаардлагатай тохиолдолд тухайн хүүхдэд тулгарсан асуудал хэрэгцээ шаардлагаас нь хамааран тусгай мэргэжлийн хүмүүс нэмэгдэж ордог. Жишээлбэл сэтгэл зүйч, өмгөөлөгч, дохионы хэлний орчуулагч гэх мэт хүмүүс орж болно. Хамтарсан баг нь хүүхдийн эсрэг хүчирхийлэл болон гэр бүлийн хүчирхийлэлд өртгөөс урьдчилан сэргийлэх, хэрвээ хүчирхийлэл дарамтад орсон бол илрүүлэх, шуурхай таслан зогсоох, хүчирхийлэлд өртсөн хүүхэд гэр бүлд хүүхэд хамгааллын хариу үйлчилгээ үзүүлэх үүрэгтэй. Хүүхэд хамгаалал гэж юу вэ? Хүүхэд хамгааллын тухай хуулийн 5.1-д зааснаар эцэг их гэр бүлийн гишүүд, асран хамгаалагч, харгалзан дэмжигч нь хүүхэдтэй холбоотой эрх үүргээ урвуулан ашиглах, хүүхдийг үл хайхрах, дарамт, хүчирхийлэл, мужилгийн бүх хэлбэр, аливаа гэмт хэрэг зөрчлөөс хамгаалах арга хэмжээг авна. Төгөлдөр 9 настай. Ээж 2 дүүгийн хамт амьдардаг. Ээж нь бие муутайн дээр дүү нарыг хардаг учраас хоногийн хоолой залгуулах үүрэг төгөлдөрт логдсон ажээ. Заримдаа тэр наран туул зах дээр тэрэг дүрж хүмүүсийн ачааг зөөдөг. Энэ бол Барса саяхан 7 нас хүрсэн. 6 настайгаас нутгийн нэгэн уяачийн хурдны морь унаж байгаа бөгөөд энэ хугацаанд 5 удаа мориноос унаж хүнд хөнгөн байдлаар гэмтэж байсан ч нэг ч удаа эмнэлгийн тусламж авч байгаагүй. Эцэг их болон уяач хүүг тэр бүр анхаардгүй. Сара энэ жил 12 настай. Тэрнийг хажуу айлын ах байнга өдөж хоргоодог. Сара ээжтэй хэлэхээр ах нь тоглож байгаа байхаа гэдэг. Гэхдээ Сара энийг тоглоом биш гэдгийг мэдрээд байгаа. Баярагийн аав байнга арх уудаг, гэр бүлийнхнийгээ зоддог. Шүн хашгирч орлоод унтуулдаггүй. Түүнээс нь болоод баяраа өглөө хичээлээсээ хоцордог. Ангийн багш нь тэрнийг хоцорлоо гэж самбарын өмнө гаргаж загнадаг. Дээрх нь амьдралд тохиолддог цөөн хэдэн жишээ. Бид хүний эрхийг зөрчиж буй ямарваа нэгэн үйлдэлийн хажуугаар дуугүй өнгөрч болохгүй. Хүүхдийн эрхийн тухай хуулийн 18.1-д зааснаар иргэд хүүхдийн эрхийн эсрэг гэмт хэрэг зөрчлийн талаар эрх бүхий байгууллага албан тушаалтанд мэдээлэх үүргийг хүлээсэн. Мэдээлэл авах, үйлчлэх эрх бүхий албан тушаалт нь хамтарсан багийн гишүүд. Тиймээс хэн нэгэнд ямар нэгэн хамгааллын үйлчлэгээ хэрэгтэй бол оршин суугаа газрынхаа хамтарсан багт хандаарай. Нууцлалын асуудлыг яадаг вэ гэж юу? Хамтарсан багийн гишүүд нь танд үйлчилгээ үзүүлж байхдаа үйлчлүүлэгчийн нууцлалыг хадгалах үүргийг хүлээдэг. Чиний асуудлыг мэдэх ёстой хүмүүс нь л мэднэ. Өөр бусад хүнд задлахгүй байх үүргийг тэд хуулиар хүлээнэ. Хэн нэгэнд тохиолдож байгаа хүчирхийллийг их баг гэж бодохгүйгээр мэдээллийг зохих хүмүүст нь хэлж мэдэгдэж байгаарай. Монгол улс нь хуулиараа хүүхдийг зодож хийдэгхийг бүх орчиндөө хориглосон дэлхийн 49 дахь Азда 2 дахь улс нь болсон. Хүүхдийн эрхийн төлөө хамтдаа